Сайн мэцхэн өрхөн үзэгчтэй. Монголын мэдээ суваг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр та бүхэнд хүргье. Эхлээд мэдээнийхээ товчийг танилцуулъя. За тусгай сангуудыг цэгцэлж 7 санг татан буулгах харууллаа. 20 ангид амиа алдсан шүүгчтэй холбоотой асуудлаар хуучтын төлөөлөл байр суурийг илэрхийллээ. За 2 сарын хугацаанд 40 гаруй хүүхэд зам тойрон ослын улмаас гэмтжээ. Ким Жон Трамптай хийх 2 дахь уулзалтад хүрэлцэн ирлээ. Путин Эрдоганаар утсаар ярьлаа. Эдгээр улам бусад мэдээ сурвалжлагыг одоо та бүхэнд дэлгэрэнгүй танилцуулъя. За засгийн газар тусгай зориултын 7 санг татан болгож 3 санг нэгтгэх шийдвэрийг гаргалаа. Харин 15 санг хэвээр үлдээхээр болсон байна. Засгийн газрын өнөөдрийн хуралдаанаас ирээдүйн тэтгэврийн сан, эрсдлийн сан, засгийн газрын өрийн баталгааны сан, үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан, олон улсын хамтын ажиллагааны сан, Монгол судлалыг дэмжих сан, агаарын бохирдлын эсрэг санг татан буулгахаар болоод байна. За харин тариалан эрхлэлтийг дэмжих сан болон мал хамгаалах сан, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих санг нэгдэх шийдвэрийг засгийн газар гаргаад байгаа юм. За харин засгийн газрын 15 санг хэвээр үлдээхээр болоод байгааг сангийн сайд Хүрлбаатар мэдээлж байна. За цаашид тусгай сангуудын хөрөнгийн зарцуулалтыг оновчтой зөв болгох, төсвийн сахилга хариуцлагыг сайжруулах шаардлагатай гэж засгийн газар үзэж байна. Нийтдээ бүх сангууд дээр ямар өөргөө өгдөж байгаа вэ гэхээр за шийдвэр гаргалтын дээр мэргэжлийн холбоотуудыг оруулах хэрэгтэй. За үйл ажиллагааг ил тод болгох шаардлагатай. За засгийн газрын тогтоолын заалтаараа бол төсвийн хөрөнгөөс зээл тусламж авсан, батлан даалт гаргуулсан, за санхүүжүүлдэг одоо авсан овг нэр, хуулийн этгээдийн нэр, регистрийн дугаар, за төсөл үйл ажиллагааны чиглэл зэрэг бүх мэдээллүүдийг өөрөөр хэлбэл тэр тусгай сангуудтай холбоотой бүх мэдээллүүдийг шилэн дансны тухай хууль, мэдээлэл ил тод байдал ба мэдээлэл авах эрхийн тухай улсын бүртгэлийн ерөнхий хуулийн дагуу байгууллагын шилэн данс цахим утсаараа дамжуулж мэдээлж явахыг бол шаардсан. За сангийн яамны шалгалтын дүнгээр бол тариалан эрхлэлтийн сангаас 140 тэрбум төгрөгийн зөрчил илэрсэн байна. За мөн мал хамгаалах сангийн зээлийн эргэн төлөлт 50% байгаа юм. За сангуудаас илэрсэн зөрчил дутагдaltaй холбогдуулан буруутай албан тушаалтнуудтай цаашид хариуцлагын асуудалч яригдана гэж хүнсэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд улаан хэлж байна. За бас жижиг дунд үйлдвэрийн сангаас цаашид зээл олох боломжтой байх хэсэг талаар салбарын сайд тайлбар өгöd байна. Жижиг дунд үйлдвэрийн хөглийн сан өөрөө асар хэмжээний өртөө байгаа. 100 тэрбум төгрөгийн хугацаа итэрсэн өр байна. Тэгэхээр одоо бол бид нар яах вэ гэхээр 3 туйлтай юм зорилтыг хэрэгжүүлэх хэрэгтэй болж байна. Нэгдүгээрт нь шаардлагатай дэмжлэг санхүүгийнхээ дэмжлэг хөнгөлөлтөй зээлээ бол одоо олгодгоороо олгон үргэлжлүүлээд за хоёрдугаарт нь бол одоо энэ хоримтлагдсан өр төлбөрөө барагдуулна. А нөгөө талдаа үйлдвэрлэгчдэд дэмжинэ. За харин төрийн өндөр албан тушаалтнууд болон яамдын хариуцлагатай албаныхан тусгай сангуудаас зээл авахыг бүрэмсэн хориглох зохицуултыг хийхээр засгийн газар шийдсэн байна. За холбогдох журмын хүрээнд зохицуулт хийн гэсэн чиглэлтэй байгаа юм. Байгалийн баялагын орлогыг тусгай сан төвлөрүүлэн ажиллах зөв тогтолцоог бүрдүүлэх хэрэгтэй. Гэхдээ санг байгууллагатан олон улсын туршлагыг харгалзах мөн өөрийн орны онцлогт нийцүүлэх байдлаар зохицуулт хийх нь зөвөө гэж олон улсын байгууллагын болон эрдэмтэн судлаач зөвлөж байна. Энэ талаар өнөөдөр төрийн урд нь улсын хилцүүлэн үеэр яригдлаа. За олон улсын байгууллагын судлаачийн мэдээллээс үзвэл дэлхийн улс орнуудын хэмжээнд байгалийн баялагын нийт 58 сан ажиллаж байна. За тухайн сангуудын санхүүжилт ихэвчлэн газрын тос болон ашигт малтмалын орлогоос бүрдэж байгаа юм. За улс орнуудын хувьд байгалийн баялагын сангуудынхаа зорилгыг оновчтой тодорхойлж, санхүүжилтийн зориултыг нь хуулиар тодорхой заасан байдаг гэдгийг олон улсын байгууллагын судлаач тайлбарлаж байна. Эхний ээлжинд бол энэ хооч үед зориулсан хуримтлал үүсэх тухай асуудал байна. За сүүлд нь болохоор магадгүй уул уурхайн орлогыг тодорхой зорилготойгоор зарцуулах тийм улс төрийн шийдэл байж магадгүй тийм. Одоо жишээлбэл уул уурхайн баялагийг бид нэр боловсрлоо сайжруулахад зарцуулна. Эсвэл эрүүл мэндээ сайжруулахад зарцуулна гэх юм. Эсвэл ядуурлыг бууруулна гэх юм. Тодорхой тийм зорилтууд тавиад түүндээ зориулах тийм. За манай улсын хувьд одоогоор төсвийн тогтворжуулалтын сан болон ирээдүйн өв санг байгуулад байгаа юм. За тухайн сангуудын менежментийг сайжруулах, оновчтой зөв бүтэц зохион байгуулалтаагаар ажилуулах шаардлагатай. Түүнээс биш байгалийн баялагын тусдаа сан байгуулах нь оновчтой биш зохицуулт гэсэн саналыг зарим төлөөлөл гаргаж байна. Энэ сан руу орох мөнгийг нэмэгдүүлэх эсвэл төсвөр орох мөнгийг нэмэгдүүлэхийн тулд Монгол улсын байгалийн баялаг буюу
одоо энэ алт зис нүүрсгээд маш олон баялагын стратеги ач холбогдолтой тийм олон ордууд байна. Тэр ордуудыг харин Эрдэнэс Монгол гэдэг компани дээр ингэ бичээд байвал Монгол улсын Эрдэнэс Монгол гэдэг компани дэлхийд баялагаараа, капиталаараа номер 1 компани болно. За харин Монгол улсын хувьд баялагын санг ажилуулахдаа бусад улс орны жишг туршлагыг харгалзах бас өөрийн орны онцлог тохирсон бодлогыг хэрэгжүүлэх хэрэгтэй гэж МЮОНРТ-ийн сангийн төлөөлөл зөвлөж байна. Байгалийн баялаг бол нийт ард түмэнд хүртээгддэг байх ёстой гэдэг асуудлыг манай сан хөндөж тавьдаг. Гэхдээ Монголд тохирсон хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх хэрэгтэй. Бас аливаа эрдэс баялагын салбартай холбоотой гэрээ хэлцлийг байгууллаа гэхэд түүнээс монголчууд л хождог байх нь чухал юм а гэж МЮОНРТ-ийн сангийн Монгол дахь суурин төлөөлөгч Йохан Пурман хэлж байна. За олон улсын байгууллагын болон судлаачдын зөвлөмжөөс үзвэл байгалийн баялагын сангийн зорилго нь тодорхой байх хэрэгтэй гэж үзэж байна. Бас сангийн хөрөнгийн зарцуулалт бүтэц эрх мэдлийг тодорхой хуулиар заах ёстой. Бас тайлагнал мэдээллийг нь ил тод болгох хяналтын тогтолцоог бүрдүүлэх хэрэгтэй гэж судлаачид зөвлөж байна. Монголын зэс компани бүх хувьцаагаар Сингапурт бүртгэлтэй хуулийн этгээдийг шилжүүлэх хүсэлтийг улсын бүртгэлийн байгууллагад гаргасан бодиттой мэдээлэл байсан гэж улсын хурлын гишүүн аяр сайхан мэдгдлээ. Тухайн хүсэлтийг бүртгэлийн байгууллага хүлээж аваагүй гэсэн тайлбарыг гишүүн аяр сайхан өгөөд байна. За Монголын зэс компани удирдлага 2019 оны 1-р сарын 14-ний өдөр улсын бүртгэлийн ерөнхий газарт хандсан байна. За компанийхаа нийт хувьцааг Сингапурт бүртгэлтэй Эрдэнэт Корп PTI Limited компани шилжүүлэх хүсэлтийг гаргаж 88 хуудас баримт бичгийг хүргүүлсэн. Тухайн асуудлаар ерөнхий сайд улсын хурлын гишүүдийн асуултад албан бичгээр хариу ирүүлсэн гэсэн тайлбарыг улсын хурлын гишүүн аяр сайхан өгч байна. Иргэн цэг бүрөв төвшин Сингапур улсад Эрдэнэт Корп PTI Limited нэртэй компани үүсгэн байгуулад ингээд өөрийнхөө мөн одоо эзэмшлээ Mongolian Corporation-ы нийт хувьцаагаа Сингапур улсад бүртгэлтэй мөн өөрийнхөө эзэмшлээ энэ компани шилжүүлэх ийм хүсэлтийг гаргасан байна. Талууд гэрээнд гарын үсэг зурсны дараа гэрээний урьдчилгаа төлбөрт 110 мянган Америк долларыг шилжүүлж тэгэхээр ингэж тохиролцож гарын үсгээ зурж гэрээгээ байгуулсан. Энэ материалуудаа улсын бүртгэлийн бас байгууллагад хүргүүлсэн байна. За харин улсын бүртгэлийн ерөнхий газрын хувьд иргэн бүрөв төвшөнд татгалцсан хариуг өгч 88 хуудас материалыг нь буцаасан байна. За өнөөдрийн байдлаар Эрдэнэ төлбөр 100% төрийн өмчт хэлбэрээр улсын бүртгэлийн мэдээллийн санд байна гэж улсын хурлын гишүүн аяр сайхан мэдээлээд байна. Эрдэнэ төлөвлөрийн 49% хувьчилтай холбоотой тухайн үеийн засгийн газрын хуралдааны тэмдэглэл холбогдох баримтуудыг өнөөдөр засгийн газрын хуралдаанаас нууцын зэрэглэлээс гаргахаар шийдвэрлэлээ. Засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ хэлэхдээ Эрдэнэ төлөвлөрийн 49%-ийг Монголын хувийн компани шилжүүлснийг засгийн газар буруутгаагүй гэдгийг онцолж байна. За хамгийн гол нь төрийн мөнгөөр төрийн өмчийг хууль ёсоор худалдаж авсан байж болзошгүй таамаглалыг нотлох баримтууд олон нийтэд ил болох боломжтой болж байгаа нь чухлаа гэж тайлбарлалаа. Худалдаа хөгжлийн банк Монголын зэс корпорац хоорондоо холбоотой гэдгийг нотолсон баримт тухайн үеийн засгийн газрын хуралдааны тэмдэглэлд байгааг онцолж байна. Эрдэнэ төлөвлөрийн 49%-ийг төрийн өмчөд буцааж авах 23 дугаар тогтоолыг улсын хурал гаргасан. Энэ тогтоолыг үндсэн хуулийн зэсээс зөрчилгүй гэдгийг тогтоосон. Гэтэл Монголын зэс корпорац шүүхэд гомдол гаргаж 3 шатны шүүхэд засгийн газар унсан. Шүүхэд ялагдсан 7 шалтгааны нэг нь худалдаа хөгжлийн банк болон Монгол зэс корпорац хоорондоо хамааралгүй гэсэн заалт. Гэтэл нууцаас ил гаргасан материалд дээрх хоёр компани санхүүгийн болон удирдлагын хувьд хамааралтай гэдгийг тухайн үед болсон засгийн газрын хуралдаан дээр нэр бүхий хүмүүс хэлж байсан гэлээ. Хилцэл хийх замаар өмчлөлийн маргааныг тодорхойлохын тулд яах вэ гэхээр яг хэдэн төгрөгийн төрөөс орцсон юм бэ? Яг хэдэн төгрөгийн худалдаа хөгжлийн банкны өөрийн өмч байсан юм бэ гэдгийг тодорхойлох гэхлээр нийслэлийн прокурор дээр төтгөлзүүлсэн байна. Ийм байдалтай өнөөдөр явж байгаа юм байна. Одоо та бүхэн яг нэг процессын хувьд ингэж явхад. Тэгэхээр өнөөдөр энийг бид нар үндэсний аюулгүй байдлын зөвлөлд танилцуулахаар болж байгаа. Засгийн газрын хуралдаанаар хилэлцээж нууцаас гаргасан бүх баримтыг үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хурал танилцуулж холбогдох зөвлөмжийг гаргуулсны дараа олон нийтэд ил болох юм байна.
Мэдээлэл явна гэж хэлээд. Цагийн хорих 461 дугаар хорих ангид амиа алдсан шүүгчтэй холбоотой асуудлаар хуучдын төлөөлөл байр суурийг илэрхийлж мэдээлэлээ. Тэд иргэдийнхэн амьд явах баталгааг хангуулж ажиллаж чадаагүй хууль хяналтын салбарын удирдлагуудад хариуцлага тооцох ёстой гэсэн байр суурийг илэрхийллээ. Цагийн хорих ангид амнасаа алдаж байсан тохиолдолд өмнө нь хэд удаа гарч байсан. Гэвч энэ удаа Монгол улсын гавьяат хулж шүүгчээр ажиллаж байсан хүн Цагийн хорих ангид саадуулагдах хугацаанд амнасаа алдсан нь хуульчдын төлөөллийг хэвлэлийн хурал зарлахад хүргэжээ. Хуульчдынхаа дунд нэр хүндтэй хүн Цагийн хорих байранд амнасаа алдаж байгаа нь баримтлах, саатуулах, Цагийн хорих арга хэмжээг хүний амьд явах эрх, халдашгүй байх эрхийн үүднээс илүү боловсронгуй болгох шаардлагатай болсныг харуулж байна гэж тэд үзэж байлаа. Мөн энэ асуудал одоо хүний эрхийн үндэсний комисс анхаарлаа хандуулаач. Одоо энэ хүмүүсийнхээ амьд явах эрхэнд бас хүний эрхийн үндэсний комисс дуу хоолойгоо хүргэж гэсэн хүний эрхийн үндэсний комисс бас анхааруулга сонирдуулгаа бас хүргэж байгаа. Мөн Монгол улсын үндсэн хуулиар олгогдсон баталгаа амьд явах эрх ноцтойгоор зөрчигдөж байгаа энэ асуудал ард иргэдийнхээ амьд явах эрхийг одоо хангаж чадаагүй энэ хууль зүйн дотоод иргэн сайд нэмд орж ард түмнээсээ уучлахгүйж одоо огцрохыг бас бид бүхэн шаардж байгаамаа. Шүүгчийн амнасаа алдсан шалтгааныг тогтоосон шүүх хэмнэлийн дүгнэлт гараагүй байгаа. Гэсэн ч хэвлэл мэдээллийн хэрэгслэр Цагийн хорих байрны албан хаагчдын хариуцлагагүй байдлаас болж дээрх золгүй байдал болсон гэх мэдээлэл гарч байгаа нь салбарын сайд болон хорих ангийн удирдлагууд хариуцлагаас зүгтэх гаргалгаа хийж байна гэж хуульчид дүгнэж байлаа. Одоо хууль зүйн дотоод иргэн яамны харьяа байгууллагуудад ийм одоо үйлдэл их гарч байна. Тэгэхээр ийм үйл явдал ноцтой үйл явдал болчиход байхад хууль зүйн дотоод иргэн сайд өнөөдрийн хүртэл ямар ч үг хэлсэнгүй, ямар нэг байдлаар байр суурийг илэрхийлсэнгүй. Тэгэхээр бол бид бол хууль зүйн дотоод иргэн яам Монгол улсад гарч байгаа энэ гэмтрэгтэй тэмцэх, энэ гэмтрэгээс урьдчилан сэргийлэгч ард иргэдээ одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах тийм ээ амьд явах эрхийг хангах чиглэлээр хангалттай ажил хийж чадахгүй нэ гэж харж байгаа. Хуульчдын төлөөлөлд хууль хяналтын байгууллагад хандаж уриалга гаргажээ. Орчин үед бусад улс орнуудын сайн туршлагаас суралцаж, зайлшгүй биш бол хүнийг баримтлах, саатуулах, Цагийн хорж шалгах, таслан сэргийлэх арга хэмжээнээс аль болох татгалзаж байгаа. Тэр дундаа Цагийн хорж шалгахын оронд хязгаарлалт тогтоох арга хэмжээг практикт түлхүү хэрэгэлдэг болохыг уриалж байсан юм а. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга зарим эрдэмтэнд академич хэрэгэм хүртээлээ. 2005 оноос эхлэн шинжил ухааны академик гишүүнээр сонгогдсон эрдэмтэдэд академич хэрэгэм хүртээж байхаар болсон юм. Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар Бүдээ базрын Авид, Бадархын Бурмаажав, Содном самбуугийн Дэмбэрэл, Сампил дондвын Чулуун, Очоодорхын Чулуунбаатар, Өрөвжирийн Шагдар сүрэн, Халтрын Инг Жаргал нарт академич хэрэгэм хүртээгээд байна. Сайн нийгэм өндөр хөгжлийн үндэс зөвхөн эрдэм шинжилгээ эрдэмтдийн судалгаанд л байдаг. Өнөөдөр химийн технологигүй, инновацгүй, анагаах ухааны судалгаагүй эрүүл Монгол хүн бий болохгүй. Од эрхэс геологийн цогц судалгаагүйгээр зөв уул уурхай хөгжихгүй. Бас түүх соёлгүйгээр үн цэнтэй Монгол улсыг бий болгохгүй. Техник технологийн зөв шийдэлгүйгээр орчин үеийн өндөр технологи эзэмшиж чадахгүй гэдгийг ерөнхийлөгч Баттулга хэлсэн үгэнд дурдаад байна. Өнөөдөр академич хэрэгэм олгож байгаа эрдэмтэн судлаачид маань өөрийн судалгаа шинжилгээ олон салбар чиглэлийг зөв хөгжүүлэх үндсэн судалгааг нэр их хөдөлмөрөөрөө хийсэн. Цаашд ч та бүхний эрдэм судлалын өр өгөөж Монгол улсын хөгжил дэвшилд асар чухал юм а гэдгийг төрийн тэргүүнд дурдлаа. Улсын хурлын дарга Зандан шатрах засан газрын зарим гишүүдтэй хамт Өвөргөн аймагт ажиллаж, ард иргэдэд уулзаж тэдний асуусан асуултад хариулт өглөө. Иргэдийн хувьд хамгийн их сонирхож байгаа зүйлийн нэг нь үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотой асуудал байсан. Нийт ард түмний дунд үндсэн хуулийг өөрчлөх нь зөв гэсэн хүлээлт байна. Гэхдээ өмнө нь энэ хуулийг өөрчлөх гэж байгаад бүрд ордуулсан явдал бий гэдгийг тэд мөн сануулж байлаа. Сүүлээд улс төр дүрнж байгаа зарим асуудал эрх мэдлийн хуваарлт буруу байгааг илэрхийлэл гэдгийг иргэд хэлж байна. Энэ үндсэн хуулинд зайлшгүй өөрчлөлт оруулах шаардлагатай байгаа. Төрийн 3 өндөрлөгийн үндсэн хуульд өөрчлөлтийг яг зөв зохицуулахгүй болохгүй байна өнөөдөр бол. Үндсэн хуулинд өөрчлөлт оруулах журмын тухай хууль гэж 2010 онд улсын хурл баталсан юм байлээ. Энэ хуулиар 33%-аас илүү өөрчлөлт хийх хоригдсон. Төрийн тогтолцоотой холбоотой өөрчлөлт хийх хоригдсон. Хүний эрхийг одоогоос дордуулахыг хоригдсон. Намаар төрөө барьж албан тушаалд очдог, ах トゥ хамаатан саданда үйлчлдэг ийм бүлэглэл альж газар байна.
Зарим хүмүүс хууль зөрчиж буруу үйлдэл хийсэн тодорхой болоод байхад хариуцлага хүлээдгүй жишг нийгэмд бий болжээ гэдгийг иргэд шүүмжилж байлаа. Хууль дээдэлдэг, сахилах, хариуцлага, шударга ёс зүйг эрхмэлдэг, харилцан хяналттай хариуцлагын тогтолцоог бүрдүүлэх ажлыг дээрээсээ тухайлбал улсын их хурлаас эхлэх ёстой гэж бид үзэж байгаа. Мөн орон нутагт байнга харагддаг асуудлын нэг бол ажлын байр. Төрийн зүгээс ажлын байраа нэмхийн оронд халамжийг хавтааруулах хандлага бий боллоо. Халамжийн мөнгөөр хоногийн хоолой аргацаадаг олон хүн байна. Тухайлбал Өвөр хангаан аймагт хөгжлийн бэрхшээлтэй 50,000 гаруй иргэн байдаг. Тэд халамжийн мөнгөөр бас харин цалинтай ажил хийхийг хүсэж байна. Гэтэл тэдэнд хийх ажил орон нутагт байдаггүй. Халамжийнхаа хууль тогтоомжийг өөрчлөлтөндөө анхааран ажиллая. За Өвөр хангаан аймагтаа бид хөгжлийн бэрхшээлт иргэдийн хөгжлийн төв одоо байгуулах ийм санал бодолтой явна. За энэ жил жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санд 49 орчим тэрбум төгрөгийг төсвөлснөөс 20 гаруй тэрбум төгрөгийг орон нутг руу шилжүүлнэ. Нэг аймагт нэгээс 2 тэрбум төгрөг өгөхөөр тооцоолжээ. Энэ мөнгө жинхэнэ эзэндээ хүрвэл хөдөө сумд ажлын байр бий болно гэдгийг тэрээр хэлж байлаа. Ийм учраас бид Монгол улсын шадарсаад анги төвшин Сэлэнг аймагт томилтоор ажиллана. Энэ үеэр алтан булаг чөлөөдүүлсэн үйл ажиллагаа болон Азийн хөгжлийн банкны сан хөгжлөөр хэрэгжүүлж байгаа төслүүдийн явцдаа танилцсан байна. Эдгээр төслийн хүрээнд алтан булаг боомтыг өргөдгөж, шинээр автозам тавьж нэвтрэх урсгалыг чөлөөтэй болгох. Сүхбаатаруудад мал эмнэлгийн лаборатори, алтан булаг боомтод хүнсний аюулгүй байдлын лаборатори, ургамал малын хорой цээрийн байгууламж шинээр барих юм байна. Шадар сайд мөн Сэлэнг аймгийн онцгой комиссийг зарлан хурлуулж, ой хоёрын төмрөөс урьдчилан сэргийлэх бололцоот бүх арга хэмжээг авч хэрэгжүүлэхийг комиссийн гишүүдэд үүрэг болгожээ. Энэ Азийн хөгжлийн банкнаас энэ оноос эхлээд нэлээд томоохон хөрөнгө оруулалтыг хийж байна. Энэ боомтын хүчин чадлыг нэмэгдүүлэх талаар жишээлх юм бол 25 км ийм шуудаа татчихсан биш. Север бохор усны ийм одоо шугам татчихсан байна. Одоо хүртэл ашиглаагүй. Одоо энийг Азийн хөгжлийн банкны шугамар хийх гэр хөрөнгө оруулалтаа уялдуулаад явах боломжтой гэж өнөөдөр төслийн багийн удирдагч нь хэлж байна. Тэгэхээр ийм байдлаар л энэ үйл ажиллагаагаа уялдуулах явдал бол өнгөрсөн жилүүдэд их сул байжээ. Энийг хойш анхаарахгүй болохгүй байна гэдэг ийм одоо дүгнэлт гарч байна. Бөгөөд Улаанбаатарын захирч Амар сайхан өнөөдрөөс үүрэгт ажилдан орлоо. Ерөнхий сайдын захирамжийг засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ гардуулан өгсөн байна. Хариуцлагаас эхэлнэ. Хариуцлага бол аль шатанда асар сул байгаа. Ёс зүй асар дорой байгаа. Хэрвээ төрийн албан хаагчид за бүх шатанда хариуцлагатай байх юм бол төр захиргааны байгууллага бүтээлж ажиллаж чадах юм бол нийслэлүүд бидэнд шийдэж болохгүй асуудал байхгүй. Агаар хөрсний бохирдол за тэгээд замын бүглэр төвчрлийг багасгах, цаашлах юм бол иргэд орсон суугчдын аюулгүй байдлыг хангах, хот төлөвлөлтийг зөв явуулах гэд олон одоо асуудлууд байгаа учраас энэ бүхнээс одоо ажлаа үргэлжлүүлээ цааш нь хийгээд явна. Хөтөлбөр үргэлжилж байна. За Монголын үндэсний олон нийтийн радио телевиз мянган инженер төслийнхэнтэй хамтарч ажиллахаар өнөөдөр гэрээ байгууллаа. Хамтын ажиллагааны хүрээнд Монгол Улсын их сургууль, шинжлэх ухааны технологийн их сургуулийн багш оюутнуудын бүтээлээр дамжуулан инженерийн салбарын ач холбогдлыг таниулан сурталчлах юм. Мянган инженер төслийн шалгуур тэнцэж тун удахгүй Япон улсыг зорих оюутнуудын төлөөлөл өнөөдрийн хамтын ажиллагааны гэрээнд гарын үсэг зурхад оролцлоо. Гэрээгээр эдгээр оюутнууд тэдний эрдэмтэн багш нарын инженерийн нарийн ухаан амьдралд хэрхэн бууж байгааг үзүүлэхээр зорж байна. Мянган инженер төсөл бол Япон улсад эрдэм шинжилгээ судалгааны ажил хийх, шинэ технологиг нутагшуулах үүрэг хүлээсэн шинэ үеийн инженеруудыг бэлтгэх гол зорилготой. Засгийн газрын одоо бодлоод судалгааны дээл сургууль болно гэсэн мөрийн хөтөлбөрийн хэрэгжүүлэх ажлын хүрээнд хоёр их сургууль дээр судалгааны 20 баг одоо багийн судалгаа ингэж ажиллаж байгаа. Мөн инженерийн боловсролыг дэмжснээр ирээдүйд одоо Монгол улсыг өдөртөн чиглүүлэхэд одоо инженерийн үүргийг бас эндэрт гаргаж ирэх энэ томоохон бодлоготой төсөл хэрэгжиж байгаа. Инженерийн бурхан ухааныг телевизийн үзэгч, радиогийн сонсогч амьдралдаа хэрхэн ашиглах боломжтойг бид цувралаар бэлтгэж үзүүлнэ. Нэг үгээр хэлэх юм бол төслөөр нэгдэж, нэг зорилготой ажиллаж байгаа хоёр их сургууль засгийн газраас барьж байгаа бодлогоор буюу төслийн үр шимийг хэрхэн хүртэж, өөрчлөгдөж байгааг үзүүлэх юм аа. Шинжлэх ухааны технологийн их сургууль МҮОНРТ-ээр явж байгаа энэ 20 төсөл дээр ант түмнийхээ үг хэлээр ант түмэндээ ойлгомжтой одоо тэр долоон буудлын долгор имэж гэдэг юм уу эсвэл хөдөөний малчин сонсоод энэ Монгол улсад ямар хэрэгцээтэй юм бэ гэдэгт нь бол олон түмэндээ одоо ийм соён гэгэрүүлэх энэ ажлыг хийх гэж байна. Тэгээд та бүхэнд их баярлалаа. Энэнд Монгол улсын их сургууль
бүрэн хэмжээнд идэвх шалмалттай манай эрдэмтэн докторууд бүгд оролцсноо гэж ингэж хэлэх байна. Манай улсад анх удаа Аз номхон далайн энэ бүсийн өргөн нэвтрүүлгүүдийн холбооны энэ Оробкон тэмцээнийг манай үндэсний олон нийтийн телевиз эх орондоо анх удаа зохион байгуулах эрхийг аваад бэлтгэл ажлыг хангаж ажиллаж байна. Үүнд манай хоёр их сургууль үндэсний олон нийтийн телевизтэйгээ өргөн хүрээнд хамтран ажиллах ийм одоо бэлтгэл ажлыг хангахад оролцох ажлууд явагдаж байгаа. Мянган инженер төсөлд хамрагдаж өнөөдрийн байдлаар 480 гаруй оюутан Япон улсад сурч байна. За тэдний араас тун удахгүй тус улсыг зорих 98 оюутны төлөөлөл өнөөдөр энхүү Монголын үндэсний олон нийтийн радио телевизэд ажилласан юм а. За үзэгчид та бүхэн Монголын үндэсний олон нийтийн телевизийн бэлтгэн хүргэдэг нэвтрүүлэг контентуудын төлөвлөлтөд саналуудаа тусгах боломжтой. Үзэгчдийн сонсох боломжийг өнөөдөр цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн дараа 21 цагаас үзэгчдийн аудит шууд нэвтрүүлгийг танд хүргэнэ. Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монголын мэдээ суваг, MNB спорт, МНУОНРТ сувгаар 2018 хүргэсэн контентуудын үнэлгээг үзэгчдээс авах юм. Мөн 2019 оны төлөвлөгөөнд тусах юм. Үзэгч та шууд нэвтрүүлэг үеэр Монголын үндэсний олон нийтийн телевизийн Facebook болон Twitter хуудасаар холбогдож үнэлгээ өгөх, саналаа илэрхийлэх боломжтой юм а. Ажиллах тухайга телевизийн салбарын мэрэгж Монгол банкнаас өнөөдөр энэ оны эхний сарын байдлаар статистик мэдээллийг танилцууллаа. Засан газраас энэ онд ипотекийн зээлийн санхүүжилтийг нэмэгдүүлж 500 тэрбум төгрөг болгосон. Тиймээс энэ онд ипотекийн зээл авах эрэлт өндөр байна. Ипотекийн нийт зээлийн үлдэгдлийн 75 орчим хувь нь хөтөлбөрийн зээл байгаа бол зээлийн үлдэгдлийн 23%-ийг банкуудын өөрийн их усрын зээл эзэлж байна. Зам гарснаас хойш нийт 38 орчим тэрбум төгрөгийг ипотекийн зээлд зориулж шинээр олгосон. За харин үүний дийлэнх нь буюу 60 гаруй хувь нь банкуудын өөрийн их усрээр олгосон зээл эзэлжээ. Тухайн сарын өөрчлөлтөөр гол зөнхлөх өөрчлөлт нь бол валютын харилцах 570.3 тэрбум төгрөгтэй тэнцэх хэмжээтэйгээр өссөн байна. За энэ нь болохоор МИГ орон сууцны санхүүжилтийн корпорацийн олон улсын зах зээл дээр гаргасан бондын мөнгө банкны салбарт орж ирсэнтэй холбоотойгоор өссөн үзүүлэлт байна. Иргэдийн дийлэнх нь хэрэглээний зээлтэй тэр дундаа орлогынхаа ихэнхийг зээл зориулдаг гэсэн статистик өнгөрсөн онд гарсан. За тиймээс Төв банк зээлийн хэмжээнд хязгаар тогтоож өр орлогын харьцааг 70%, за хугацаа 30 сараас хэтрүүлэхгүй байхаар болсон. За энэ шийдвэртэй холбогдуулан өнгөрсөн оны төгсгөлд төгрөгийн зээлийн хэмжээ огцон өссөн бол он гарснаас энэ эрэлт буурсан үзүүлэлттэй байна. За харин мөнгөний нийлүүлэлтийн хувьд хуу өөрчлөгдөхөөр хамгийн түрүүнд бол богино хугацаатай санхүүгийн эрсдлүүдийн үнд нөлөөлнө. Энэ нь юу вэ гэхээр мөнгөний захын хүнд нөлөөлж байгаа. Дараа нь бол хөрөх чадвар өндөртэй банкны активын хүнд нөлөөлж байгаа. Энэ маань бол засгийн газрын үнд цаас банк, Төв банкны үнд цаасны хүнд шууд нөлөөлөл явуулж байгаа. Энэ бол богино хугацаанд. За 7 хоногоос 1 сарын дотор нөлөөлөх боломжтой гэж. Иргэдийн төгрөгийн болон валютын хадгаламж өнгөрсөн онтой харьцуулахад өссөн дүнтэй байна. За харин иргэдэд төгрөгөөр олгосон зээлийн дундаж хүү 18% байжээ. За банкны салбар дахь зээлийн статистик мэдээллээс үргэлжлүүлэн хүргэе. Татварын багц хуулийн шинжилсэн төслийн тухай иргэдэд мэдээлэх уулзалт өнөөдөр хүчит шонхор захын Нарлагдэнч худалдааны төвд боллоо. Энэ үеэр хуваарь бизнес эрхлэгчид хуулийн шинжилтэй холбоотой саналын ажлын хэсгэнд илэрхийлсэн байна. Хуваарь бизнес эрхлэгчдийн орлого харилцан адилгүй. Тэд 4-5 хүнийг тогтмол ажилтай байлгаж байна. Бизнесээ явуулахад хүндрэл болж байгаа зүйл нь татварын дарамт гэж байна. Үйлдвэрлэгч нартай бас их хөнгөлөлттэй байвал зүгээр валютын анхны өөрчлөлтөөс болоод айгүйх дарамт үүсдэг. Энэ дээр бас татвар дээр бас ялангуяа үйлдвэр эрхлэгч нарыг жижиг дунд үйлдвэрлэгч нарыг харж хандж одоо нөгөө дэмжлэг болж өгвөл сайн байна гэж бодож байна. Гооч дүрээс янз бүрийн байна шүү дээ. Энэ маань ингээд яг нөгөө бүрэн юу яагаад
гоожин түрээс юу яхад айгүй хүндэлтэй байдаг байхгүй. Энэ мөн ингээд явал мэдээж бид нар одоо нөгөө гоожин түрээс яаж ингэж татвараа төлөөд явж байна гэсэн үг шүү дээ. Лангууга болохоор түрээсгүй хэрэгэл нөгөө нэг ашиглаж талбайгаа гипсээр гахаа идэг байхгүй. Тэрийгээ зардаг. Тэгээ гар ойдол зардаг. Яг зохих хэмжээгээр тэдэнд өрөвдлөөрөө гэдэг. Шинжилсэн хуулийн төсөлд өрхийн үйлдвэрлэлд эрхлэгчдэд чиглэсэн ямар өөрчлөлтүүд орсон тухай тайлбар мэдээлэл өглөө. Хуваар бизнес эрхэлдэг жижиг ийм одоо өрхийн аж ахуй эрхлэлт иргэдийн хувьд татврын тайлан бүртгэлийн талаар бол илүү хэлбэршүүлсэн, татврын хууль тогтоомжийг хэрэгжүүлэхэд олгодог зардал ихийн хэмжээгээр бас буурах төсөлтүүд байна. Аль болох жижиг дунд үйлдвэрлэлд эрхлэгчдэд дэмжсэн зохицуултуудыг оруулж өгч байгаа. Жишээ нь бол стандартын шаардлага хангасан дотоодын үйлдвэрүүдэд одоо үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг бол төр худалдан авалт хийхдээ шууд худалдан аваа гэх мэтлэн зохицуултуудыг бол яны шинэ одоо хуулийн төсөлтөөр бол тусгаад явж байгаа. Хуулийн шинжилтийн хүрээнд ойлгомжгүй тодорхой бус заалтуудыг зэгцэлж өгсөн байна. Ялангуяа бага орлоготой жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг татвараар дэмжих өөрчлөлтүүд тусч байна. Бичил дунд жижиг бизнес эрхлэгчд бол маш их байдаг. Тийм учраас чиглэлд дүүргийнхээ энэ баялаг бүтээж байгаа хөтөлбөр эрхэлж байгаа энэ хүмүүстэйгээ өнөөдөр уулзаад энэ их хурл төвшөнд хилцэгдэж байгаа татврын хуулиуд энэ хуулиудын талаар санал бодлын сонсож бас зөв мэдээлэл өгөх үүднээс өнөөдөр энэ хилцүүлгийг зохион байгуулж байгаамаа. Татврын багц хуулийн зээлийн хөв бууруулах асуудлууд явж байна. Бас энэ ерөн зээлийн хөв бууруулах шат дараатаа арга хэмжээ авах асуудлуудыг эдийн засгийн байнгын ороонд улсын хурл засгийн газрын төвшөнд бид нар ингээд яриад хилцүүлгүүд хийгээд арга хэмжээ авахар ингээд ажиллаж байна. Татврын багц хуулийн шинжилсэн найруулгын төслийг улсын хурлын ээлж тусчуулганаар хилцүүлэх төлөвтэй байна. Татврын багц хуулийн шинжилгээний хүрээнд аж ахуй нэгжүүдэд ямар давуу талууд бий болох тухай мэдээллийг дэлгэцэнд үзүүлье. Газар эдийн засгийн эргэлтэд орж иргэд тэнд үйлдвэрлэл эрхэлж үр ашгаа өгч байх ёстой. Гэтэл энэ харилцааг боомлсон хууль эрхсэн орчин бүрдсэнийг иргэд шүүмжилж байна. Тиймээс бид хууль эрхсэн булангаараа газар ашиглах, эзэмших эрх шилжүүлэхэд авдаг болсон татврын асуудлыг хөндөж байна. Студид үүлэн суланг ажиллаж байна. За өмнө нь ийм татвар ер нь авдаг байсан уу? Одоо ер нь хэдийн хэмжээний одоо хувийн татвар авдаг байна уу? За бидэнд одоо мэдээлэл өгсөн их сурвалжууд бол газрын одоо ашиглах, эзэмших эрх шилжүүлэхэд бол өмнө нь бол огт татвар авдаггүй байсан гэдгийг хэлж байгаа юм. За бидний одоо бидэнд хандсан их сурвалж бол хаан улс дүүргийн 12 дугаар хороо биог кабинет орчимд бол төмс хүнсний ногоо тариалах 4 га газрыг 2-ыг нь иргэнээс 2-ыг нь аж ахуй нэгжээс нийтдээ 20 сая төгрөгөөр авахар ингээд 8-га тохирсон байна. За гэтэл гинт татврын асуудал үүссэн. За үзэгч та бүхэн дэлгэцэн дээр харж байна. За газар эзэмших эрх шилжүүлэх татварыг бол аргачлалаар бодоод тухайн нэг га газрыг нь бол 80 сая төгрөг гэж үнэлээд за иргэнээс авж байгаа учраас 10%, аж ахуй нэгжээс 30% гэж бодоод нийт одоо 64 сая төгрөгийн татврын асуудал үүссэн. За инхээр тухайн иргэн бол 20 сая төгрөгөөр авахар одоо тохиролцсон байсан газар нь бол 84 сая төгрөг болсон учраас одоо төмс хүнсний ногоо тариалах газар авах боломжгүй болсон байна. За хууль эрхтсэн орчныг нь харах юм бол 2017 оны сүүлээр хувь хүний орлогын албан татврын тухай хууль, аж ахуй нэгжийн орлогын албан татврын тухай хууль, газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт орж одоо газар ашиглах, эзэмших эрх шилжүүлэхэд иргэнээс 10%, аж ахуй нэгжээс 30% татвар авдаг болсон юм байна. За яг энэ асуудал дээр мэрэгжилтнүүд хэрхэн яаж хандаж байгааг одоо үзүүлье. Үйл хөдлөх хөрөнгийг бол худалдаалахад 2% татвар төлдөг байгаа. Тэгэхэд бол яг хөө эзэмшиж байгаа газраа өөрөө эзэмших эрхээ шилжүүлэхэд 10% татвар, 30% татвар гэдэг нь бол энэ бол нэг талаар бол хит өндөр тавьсныг л харуулж байгаа. Энийг бол яг газрын дамын 8-аас нэг бодлын сэргийлж байгаа арга хэмжээ юм шиг боловч нөгөө талаараа гэвэл газар худалдаалж байгаа, эзэмших, ашиглах, эзэмших эрх шилжүүлж байгаа энэ маань даалт хэлбэр шилжих те иймэрхүү бас нэг өөр бас зарчим руу одоо оруулах хэвээр магадлал байна гэж харж байна.
За нэг жилд газар эзэмших хэрэг шилжүүлэх үйл явц хэдийн хэмжээний байдаг юм болов? Тэгэхээр яг энэ талаар судалгаа хийж үзсэн. За тухайлх юм бол 2018 онд гэхэд газар эзэмших эрхийг бол 12,000 орчим ийм эрхийг бол шилжүүлсэн байгааг үзэгч та бүхэн дийлэгдсэн дээрээс харж байна. За энэ бол одоо өмнөх 2017 онтой харьцуулахад тодорхой хувиар буюу 9 одоо пунктээр өссөн ийм үзүүлэлт байгаа юм а. Гэхдээ цаашдаа энэ тоо одоо өсөхгүй улам буурах вэ гэсэн болгоомжлол мэрэгжлийнхний дунд байна. За учир нь одоо энэ газрын эрх шилжүүлэхэд авдаг татвартай холбоотойгоор маш олон иргэн за хөдөө орон нутаг гэлтгүй одоо энэ газрын байгууллагад хандаж асуудлыг бол хөндөж байгаа гэдгийг их сурвалж хэлж байна. Манай харьяа одоо 21 аймаг нийслэлийн газрын албанаас бол яг энэ 10-30% холбоотой бол маргаан их гарч ийнэ гэдэг тал дээр бол бас саналууд бас ирдэг. Тэгэхээр энийг татварыг авахдаа бол сангийн сайдын бол тушаал гарсан байдаг. Үнэлгээг нь яаж тооцох вэ гэдэг дээр бол тушаал гарсан байдаг. За энэ аргачлалаар бол хэрвээ гэрээний үн эсвэл газар эзэмших дуудлага худалдааны анхны үн хоёрын аль өндрөөр нь одоо үнэлгээг нь тооцож татвар ногдуулна гэсэн байдаг л та. Бидний уулзсан бүх их сурвалж бол газрын одоо энэ эрх шилжүүлэх татвар бол хит өндөр байна, хөрсөн дээр буухгүй байна гэдэгтээ бол санал нэгдэж байна. Өөрөөр хэлэх юм бол за ийм хууль эрх зүйн орчны шинжилэл хийхдээ хэдхэн хүн төлөөлөл нь одоо энэ асуудлыг шийддэггүй баймаар салбарынхнаас үгийг дуу хоолойг сонсдог баймаар байна гэдэг асуудлыг хөндөж байна. За тэгэхээр одоо удахгүй чуулганараас татварын багц хуулийн төслийг бол хилцсэн. За энэ үеэр бас хөрсөн дээр буурсан татварын зохицуулалтыг бий болгох болов гэсэн хүлээлт байгаа маа. Энэ багц хуулиар бол аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, хувийн орлогын албан төрийн хуулийн шинжсэн хариулгын төсөл өргөн мэдүүлсэн. Тэгэхээр бид нар энэ удаа бол засгийн газраас өргөн мэдүүлсэн хууль дээр бол татварын хууль хоорондын нийцлийг хангах, тэгээд татварын систем хоорондоо хэд тийм зөрүүтэй байвал өөрөө хажууд үүсгдэг. Тэгэхээр эдгээрийг харгалзаж үзээд бид нар бол лиценз аж ахуйн нэгжийн эрх борлуулсны орлогыг 10% болгож бууруулахаар хуулийн төслийг өргөн мэдүүлсэн. Төр өөрийнх нь өмчийг төр эзэмшиж байгаа хүнээс за өмчийн эзэн гэж үзээд татвар авах нь өөрөө бол асуудал юм а гэдгийг хуульчид хэлж байна. За энэ бол өмчлөх хэрэгтэй холбоотой асуудал биш юм а гэсэн байр суурийг илэрхийлж байна. Тийм ч учраас одоо чуулганаар хилэлцэх татварын багц хуулийн дээрээс олон нийт газрын эрх шилжүүлэх энэ 10-30% гэсэн өндөр татварын асуудлыг хөндөж одоо өөрсдийнхөө байр суурийг илэрхийлэх боломж нээлттэй байна. Тэгэхээр өнөөдөр ингэж өндөр татвар авч байгаа энэ байдал нь өөрөө газрыг эдийн засгийн эргэлтэнд орох тэр боломжийг нь боомлж байгаа асуудлыг бид энэ удаа хууль эрх зүйн болонгаараа хөндлөө. За хөтөлбөрийнхөө дараа хэсэгт төргий 2 сар хүрэхгүй хугацаанд одоо 40 гаруй хүүхэд зам тээврийн ослын улмаас гэмтжээ. Хичээл сургуульд ганцаараа явж байгаа бага ангийн сурагчид зам тээврийн осолд хамгийн их өртөж байна. За осолд өртөж байгаа хүүхдүүдийн дийлэнх нь 10-аас доош насныхан байна. Багаангийн сурагчид харгалзах хүнгүй зам өндлөн гарах нь их байна. Манай зураглаачийн камерт бичигдсэн энэ 3 хүүхдэл гэхэд 8-аас 10 настай байсан юм а. Хүүхдийг ингэж замын хөдөлгөөнд харгалзах хүнгүй оролцуулж байгаа нь зам тээврийн осолд орох гол шалтгаан болж байна. Хуулиараа бол 12 хүртэл 14 хүртэл насны хүүхдүүдийг ерөөсөө ганцаарнгийн замын хөдөлгөөнд орцуулах боломж байхгүй. Хөдөлгөөний нөхцөл байдал маань ямар байгаа вэ та бүхэн мэдж байгаа. Өдрөөс өдөрт энэ Монгол улсад импортоор орж байгаа тээврийн эслийн тоо хэдэн зугаараа нэмэгдэж байгаа тийм ээ. Энэ авран хамгаалах үйл ажиллагаа гэдгийг нь ойлгох хэрэгтэй. Тэгээ манай гудамжинд явж байгаа энэ томчууд маань энэ бага насны хүүхдүүд явж ивэл тийм байж наашир энэгээр гарахгүй тэргээр гарахгүй гарцгүй газараар явахгүй али ахна гаргаад игчнэ гаргаад гэдэг ийм нөхцөл байдалтай баймаар байгаа. Өчигдөр л гэхэд 6 настай 8 настай 2 хүүхэд харгалзах хөнгүүгээр зам өндлөн гарч яваад зам тээврийн осолд орсон харамсалтай хэрэг гарлаа. Эсэг эхчүүддээ сэрэмжлүүлэг болох үүднээс нэг баримтыг үзүүлээ. Нийслэлд байгаа ерөнхий боловсролын сургуулийн 60 гаруй хувь нь хүүхэд зам тээврийн осолд өртөх эрсдэлтэй бүсэд байгаа гэж судалгаа гарсан. Тиймээс сургууль бүр эцэг эхчүүдийг ээлжээр эргүүлт гарган хяналт тавьж байна. Гэсэн ч хичээлдээ яарж гүйж яваа хүүхэд машин чүргүүлчгээд хэцүү байдаг тухай тэд хэлж байлаа. Ганцаараа явж байна. Тэгээ энэ машиныг бол нөө харахгүй шууд гүйж байна. Одоо эцэг эхчүүд энийг л анхааралтай сургуульд нь бас өөрсдөө чадахгүй бол том хүүхд дагуулаад бас хөргөж өгөө зүгээр байна л гэж хэлмээр байна. Томчууд бол ерөөсөө заавал ногоон гэрлэр гихгүй гарч байна. Тэгэхэр зэрэг тэрийг дагаад хүүхдүүд өөрийгөө хамгаалах чадваргүй хүүхдүүд чинь тэр томчуудыг дагаад хүний наагур цагуургүйгээд хамаг үгүйж гарч.
Замын хөдөлгөөний шин дүрмэнд 10 хүртэлх насны хүүхдийг заавал харгалзах үнэтэй замын хөдөлгөөнд оролцуулах, мөн зам хүндлэн гарахдаа хөтөлж явахыг заасан. Хэрэв зөрчсөн тохиолдолд зөрчлийн тухай хуулиар тухайн хүүхдийн эцэг эхийг 50,000 төгрөгөөр торгох хуультай. Гэвч энэ хууль хэрэгжихгүй, эцэг эхийн хайхрамжгүй байдлаас болж хүүхэд зам тээврийн осолд өртсөөр байгаа нь одоо үзүүлэх тоо баримтаас харагдаж байгаа юм а. За ард түмний сэтгэл хоногчсон хуучны Монгол кинонуудыг үзэгчдэд орчин үеийн технологиор шинжилэн үзүүлж эхэлсэн. Unitel компани өнгөрсөн хугацаанд 100 орчмын хуучны Монгол киног сэргээн тоон хэлбэрт оруулжээ. Монгол киноны сан хөмөргийг сэргээх ажлуудыг амжилттай хийж байгаа Unitel компанид Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн өргөмжлөл гардуулан өглөө. За МСС группийн 20 жилийн явц тохиолдолд бид үндэсний өв соёлыг хадгалж хамгаалах төслийг эхлүүлсэн байгаа. За энэ төслийн хүрээнд улсын архив ерхий газартай хамтраад Монголд бас 300 орчим хуучны кинонууд гэдэг юм билээ. Тэгээ энэчнээс дижитал хэлбэрт шилжүүлээд одоо явж байгаа 100 орчмыг нь бол шилжүүлсэн байгаа. Ард түмний хүртэл болгоод эхэлсэн байгаа. Тэгээд үлдсэн 200 киног нь цааш орчуулах одоо төлөвлөгөөтэй бол ажиллаж байгаа. Ажлын дүн бол их үр дүнтэй байгаа. Цааш тэнийг улам үр дүнтэй болгох, олон нийтэд хүргэх энэ чиглэлээр бас үндэсний олон нийтийн радио телевизтэйгээ энэ вишн архив ерхий газар бас хамтарч ажиллахаар ярилцж байна. Ээжтэй болох энэ төсөл маань өөрөө бас л олон үнийн хөтөлбөр, олон компаниуд, олон талын хамтын ажиллагааны үр дүнд тэгээд үндэсний олон нийтийн телевизээр дамжаад үзэгчдэд хүрсэн. Үнэхээр сайшаалтай. Үзэгчид өөрсдийнхөө ээж аавын үеийн, эмээ өвөгийн үеийн үзэж өсөж сурсан. Өөрсдөө бага насндаа үзчихсэн энэ кинонуудаа хамгийн сүүлийн форматаар үзэж байгаа. Энэ завшааныг олгосон энэ гурван талын хамтын ажиллагаанд үзэгчдийн нэрийн өмнөөс үндэсний олон нийтийн телевиз талархал илэрхийлж байгаа маа. МСС групп 25 жилийн яваа тохиолдуулан Монгол үндэсний өв соёл, үнэт зүйлсийн бэлэг тэмдэг болсон түүх соёлын дурсгалыг хадгалж хамгаалах зорилготой өв эрдэнэ соёлын өвийн тэтгэлэг хөтөлбөрийг санаачлан хэрэгжүүлэхээр болжээ. Дэлхийн мисс 2018 тэмцээний оролцогч Инхримагийн санаачилсан сүрээгүй Монгол хүмүүнлэгийн төсөл бүгд найрамд хятадад дуусан тэргүүн хатагтай Пен Юан 100,000 юан хандивллаа. Хамгийн багадаа 2 сар эмчилгээ хийх шаардлагатай хүмүүст өнөөдрийн олгосон хандив өрөөгөөж өгөх болно гэдгийг төслийн багийнхан хэлж байна. Хандивыг сүрээгийн эсрэг хамтдаа тэмцэцгээ Хятад Монголын найрамдал төслийн хэрэгжүүлэх хүрээнд бүгд найрамдах Хятад ард улсаас Монгол улсад суугаа элчин сайд Шин Хаймийн өнөөдөр гардууллаа. Дэлхийн мисийн тэмцээнд хүмүүнлэгийн улсаар шилдэг хорж шалгарсан Инхрима өнгөрсөн оны 10 дугаар сараас сайн дурын ажлаа өрнүүлж эхэлсэн байна. Гадуур явж байгаа 3 хүн тутмын нэг нь сүрээгийн халдвар тээгч байдаг. Тэгээ халдвар тээгч болсон 10 хүн тутмын нэг нь сүрээ өвчнөр өвддөг гэсэн. Тийм учраас би яг залууны хувьд өөрөө имзэглээд тэгээд яг энийг өөрчилё гэж хүссэн учраас Инхри эрдэнэ сан байгуулагдаж би яг сүрээгийн төлөө үйл ажиллагаа явуулж эхэлсэн байгаа. Хятадын тэргүүн хатагтай Пен Юан сүрээгөө Монгол төслийг дэмжиж мисс Инхримад хариуцлагт хийлгэн 100,000 юаны тусламж үзүүллээ. Энэ төсөлд цааш үргэлжлэн хоёр улсын эмч мэрэгчлэнүүд хамтран ажиллах болно гэдэгт итгэж байна. Сүрээ өвчний эсрэг эмийг Монгол улсын засгийн газраас хангаж нийт өвчтний 85% эмчилж байгаа. Гэвч жил бүр 4,000 хүн шинээр сүрээгээр өвдөж 200 хүн нас барж байна. За тухайн хүнд удаан хугацаанд эмчилгээ хийлгэж байж бүрэн идэх боломжтойг эмч мэрэгчлэнүүд хэлж байгаа юм а. Нэг хүний эмчилгээ 2 жил болж байна. Бүр маш олон эмт тасалтай сүрээг эмчилгээд 36 сар буюу 3 жилийн хугацаатай эмчилгээ явагддаг. Ийм их хүнд нөхцөлийг хувь өвчтөн тэгээ үйлчилж байгаа эмч эмнэлгийн ажилчид бид нар хамтран даван туулж байгаамаа. За хүмүүнлэгийн төслийн хүрээнд видео сурталчилгаа хийж олон нийтийн хүртэл болгожээ. Мөн сүрээгүй гэр бүл сэдвт гар зургийн уралдааныг ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд зохион байгуулж шилдэг 5 бүтээлээр цуврал үзэсгэлэн гаргасан байна. Иргэдийн өгсөн эхний хандиваар сүрээ өвчтөд 2500 хүнд хэрэглэх амин дэм, элэг хамгаалах бэлтгэлийг халдвар төвчийн судлалын үндэсний төвд өгсөн тухай төслийн багийнхан хийж байсан юм а.
Өмнөг аймгийн цогц цэцэн суманд энержи ресурс компани орон нутгийн боловсролыг дэмжих томоохон цогц хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Цогц цэцэн сумын нийт 2000 орчим багш сурагчид энэ хөтөлбөрт хамрагдах юм байна. Одоогоос 6 жилийн өмнө энержи ресурс компани орон нутгийн боловсролыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд Өмнөг аймгийн засаг даргын тамгын газартай хамтарч 700 хүүхдийн багтаамжтай орчин үеийн сургууль цэцэрлэг дотуур байрны цогцлборыг цогц цэцэн суманд байгуулжээ. Энэ удаа энержи ресурс компани хөтөлбөрийн цар хүрээг улам өргөжүүлэхээр аймаг орон нутгийн удирдлагуудтай хамтын ажиллагааны гэрээнд гарын үсэг зурлаа. Илүү татварладаг багш нарыг орон нутаг татан авчирч ажилуулах манай сумын хүүхдүүдийн хичээл боловсролын түвшин бол ахиж гарсан нэмэгдсэн тэрийг бол бүгдээрээ мэдж байгаа. Багш нартаа тусгаалan сургалтуудыг зохион байгуулна, ур чадварын дээшлэх тал дээр нь анхаарна. Нөгөө талаасаа гүйцэтгэлийн урамшуул гэдэг зүйлийг оруулж өгч байгаа. Сургуулийн материалын бааз дээр усахад тодорхой дэмжлэг тусалцаа үзүүлэх, тэгээд тусалцаанууд үзүүлэх 3-4 чиглэлд хамтарч ажиллаж байгаа. Тэд хамтран мөрөөдөл сургуульд боловсролын менежментийн томоохон хөтөлбөрийг хэрэгжүүлснээр цогц цэцэн төгсөгчдийн сурлагын үзүүлэлт сайжирч сүүлийн 3-4 жилд аймаг улсын хэмжээнд чанарын үнэлгээгээр олон байр дээшилжээ. Математикийн сургалтын чанарыг сайжруулахад зөвлөх одоо баг ажиллуулах, бас удирдлага менежментийн талд нь бас ингэж одоо бас хөрөнгө санхүү гаргаж ингэж ажиллаж байсан уламжлалтай зөвхөн зөвцөөр ярихгүй Өмнөг аймгийн боловсролын салбарт оруулж байгаа томоохон одоо ач холбогдолтой хөрөнгө оруулалт, оюуны хөрөнгө оруулалт гэж үзэж байна. Хөтөлбөрийн шин шатанд мөрөөдөл сургуулиас гадна борын нэрмжит сургууль хамрагдан Улаанбаатараас англи хэл, математикийн мэрэгсэн зөвлөх багш нарыг ажилуулахаар төлөвлөжээ. Мөн сумын багш нарыг сургалтанд хамруулах, арга зүйг сайжруулах, багш нарыг гүйцэтгэлийн үнэлгээний системд хамруулах зэрэг олон ажил хийхээр зорж байна. Хөтөлбөр олон улсын мэдээгээр өргөжиж байна. За үзэгчид өрөөмийн төргий та бүхэндээ өнөөдөр дэлхийд дахинд болон олон улсад өрнөсөн анхаарал татсан үйл явдал мэдээлэлээс хүргэе. За бүгд найрамд гарчсан Солонгос ард улсын удирдагч Ким Жон Ун Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамптай хийх уулзалтын өмнө уулзалтын бэлтгэл ажлыг хангасан умардын гадаад яамны ажлын хэсгийн тайлантай танилцсан байна. Солонгосын цахилгаан мэдээний агентлагийн тухай уламжилж байгаамаа. Нам төр засгийн дээд удирдагч Ким Жон Ун ханууд ирснийхаа дараа бүгд найрамд гарчсан Солонгос ард улс болон Америкийн нэгдсэн улс хоорондын дээд хэмжээний уулзалтыг бэлтгэсэн ажлын хэсгийн тайлан илтгэлийг сонсож танилцлаа гэж агентлагийн мэдээнд өгүүлж байгаамаа. Уулзалт дээд хэмжээний уулзалт үеэр бүгд найрамд гарчсан Солонгос ард улсын удирдагчийн байрлах өргөө болсон Мэлэ Ханой зочид буудалд болсон байна. За эндээс ирж байгаа мэдээгээр уулзалтад Умар Солонгосын гадаад иргэн сайд Ли Йонхо, Америкийн нэгдсэн улстай тогтоох харилцааны асуудал эрхэлдэг гадаад иргэн орлогч сайд Цой Сон Хи, за Америкийн нэгдсэн улсын талаар баримтлах бодлогын асуудал эрхэлдэг төрийн зөвлөлийн тусгай альж төлөөлөгч Ким Хёг Чол нар оролцсон байна. Хоёр орны ажлын хэсгүүд дээд хэмжээний уулзалтын өмнө Ханой хотно 2 удаа яриа хэлцээ хийж уулзалтыг хэрхэн зохион байгуулах асуудал хэлэлцсэн юм а. За мөн Америкийн төрийн департаментын тусгай альж төлөөлөгч Стивен Бэгин за энэ зорилгоор энэ сарын 6-8-нд Пхеньянд очиж умардын төлөөлөгч Ким Хёг Чолтой уулзсан. За ажлын хэсгүүдийн 2 дахь уулзалт энэ сарын 20-нд Ханой хотно болж байсан юм а. За дэлхийн нийт Америкийн нэгдсэн улс болон бүгд найрамд гарчсан Солонгос ард улсын удирдагчдын 2 дахь уулзалтаас Солонгосын ойгийн байдлыг зохицуулах тал дээр дорвитой алхам хийгдэнэ гэдгийг хүлээж байгаа. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамп бүгд найрамд гарчсан Солонгос ард улсын тун удахгүй Вьетнамын адил хөгжин цэцэглэж байгаа орон болно хэмээн үзэж байгаа юм. За Америкийн удирдагч энэ тухай өөрийн Twitter хуудсандаа бичсэн байна. Вьетнам бол цэцэглэн хөгжиж байгаа орны нэгэ. Хэрвээ бүгд найрамд гарчсан Солонгос ард улс цөмийн хөтөлбөрөөс зэвсгээс татгалзвал ийм болж болно. Миний найз Ким Жон Унд асар их боломж байна. Түүхэнд ийм жишээ ховор юм а гэж ерөнхийлөгч Трамп бичсэн байдаг. За үүний хажуугаар Трамп Америкийн нэгдсэн улсын ардчсан намынханд хандаж Пхеньянтай хэрхэн яриа хэлцээ хийхийг заахгүй байхыг шаардлаа. Ардчсан намынхан надад умар Солонгосыг яах вэ гэдгийг заахаа болиул таарна. За үүний оронд тэд Обама засгийн эрхэнд байсан 8 жилд яагаад энэ тал дээр юу ч хийж чадаагүй вэ гэх асуултыг өөрсөддөө тавих хэрэгтэй гэж Трамп мэдэгдэж байгаамаа.
Америкийн нэгдсэн улс Вьетнам загвараар өөрчлөлт шинжилт эхлүүлж, Вашингтонтой харилцаа холбоогоо хэвийн болгохын тулд энэ орноос үлгэр жишээ авахыг бүгд найрамд гарчсан Солонгос ард улсад ятгахыг нэлээдгүй сонирхож байна гэж Хонконгийн стандарт сонин өнөө өглөөний дугаартаа бичсэн байна. Америкийн төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео 2018 онд Пхеньянд очихдоо ерөнхийлөгч Трамп бүгд найрамд гарчсан Солонгос ард улс хөгжин цэцэглэх, Америкийн нэгдсэн улстай түншлэлийн харилцаа тогтоох замд Вьетнамаас үлгэр жишээ авахыг хүсэж байна гэдгийг баг багаар ойлгуулж байсан юм а. Бүгд найрамд гарчсан Солонгос ард улс болон Вьетнам хооронд ижил төстэй зүйл их байдаг. За тухайлбал хоёр орон коммунист дэглэмтэй. За хоёул 1950-аас 53 оны Солонгосын дайн, 1964-өөс 75 оны Вьетнамын дайны үеэр Америкийн эсрэг тулдаж байсан. Гэхдээ Ханой өөрийн дайсан байсан улстай дипломат харилцааг маш амжилттай хэвийн болгож, худалдаа эдийн засгийн нэгт харилцаа тогтоож хөгжүүлж чадсан байдаг юм а. За Трамп, Ким Жон Ун нарын анхны түүхэн уулзалт болсон өндөр хөгжилтэй баян Сингапурыг бодвол Вьетнамын эдийн засгийн ийм амжилтад хүрсэн зам бүгд найрамд гарчсан Солонгос ард улсад илүү нийцгээр харагддаг. За Трамп, Ким Жон Ун нар энэ удаагийн уулзалтаараа инх тайванд хүрэх замын зураг төлөвлөгөө боловсруулж болох талтай юм. За цаашид дээд хэмжээний уулзалтыг тогтмолжуулснаар хоёр удирдагчийн гадаад болон дотоод бодлого дэх статус бэхжин гэдгийг бас судлаачид хэлж байгаамаа. За Солонгосын хойгийн байдал нааштай эргэх цагт бүгд найрамд гарчсан Солонгос ард улсад экспортод чиглэсэн хурдан өсөлттэй эдийн засгийг бүтээн байгуулах боломж бас байдаг. За Пхеньян, Америкийн нэгдсэн улс, Хятад, Өмнөд Солонгосын зах зээлд нэвтэрч хөрөнгө оруулалтыг татах боломж бас байгаамаа. Ким Жон Ун удирдагч ард олонныхоо материалын сайн сайхан байдлыг дээшлүүлж чадсанаар түүний эрх мэдэл удаан хугацаагаар бэхжиж, хөдөлмөрийн намын үүрэг оройл улам бүр өсөж, бүгд найрамд гарчсан Солонгос ард улс бие даасан төр улс гэдгийн хувьд хүч чадал нь бэхжинэ гэж үздэг юм аа. Нью Дели, Энэтхэгийн Жамму Кашмир мужид үйлдсэн алан хятах ажиллагааны дараа хурцдсан Исламабадтай тогтоох харилцаанд тэнцвэрт байдлыг илүүд үзнэ гэж тус улсын гадаад хэргийн сайд хатгатай Сушма Свараж, Оросын холбооны улс болон Хятадын гадаад хэргийн сайд Сергей Лавров, Ван Ий нартай уулзахдаа мэдэгдлээ. Бид цаашид энэ асуудлыг зохицуулах үйл явцад хариуцлагатай, тэнцвэртэй хандна гэж тэрээр хэлж байгаамаа. Хатгатай Свараж, Нью Дели хэд даврагчдын хуаранд агаараас цохилт өгөхдөө гимзэмгүй хүмүүс цохилтод өртөхвээ гэдгээс сэргийлж, цохилт өгөх газраа сайтар сонгосон. Тэгэж бидэнд Жаише Мухаммад бүлэг Энэтхэгийн бусад газруудад алан хятах ажиллагаа үйлдэхээр зэхэж байсан гэх хөдлөшгүй баримт нотлогоо байсан гэлээ. За Свараж, терроризм бол Оросын, Хятадын, Энэтхэг улсын нэгдмэл аюул занал гэдгийг цохон дэмдэглэсэн байна. За Жаише Мухаммад бүлэг энэ сарын 14-нд Жамму Кашмир мужид Энэтхэгийн цэргийн цуваа руу халдсан хэргийн хариуцлагыг өөртөө хүлээсэн. За 40 түүний аминд хүрсэн энэ алан хятах ажиллагааны дараа Энэтхэг Пакистан хооронд дипломат хямрал эхэлсэн. За талууд элчин сайдуудаа игүүлэн татсан. За Нью Дели, Исламабадыг хэд даврагчдыг дэмжсэн эрэгт буруутгаж Пакистан энэ халдлагад холбогдолтойг нотлогоо бий гэсэн. За мэдээж зэрэг Пакистан үүний хариуд зэмийг эрс няцааж байгаамаа. За та бүхэндээ өнөөдөр дэлхийн дахинд болон олон улсад өрнсөн анхаарал татсан мэдээлэлээ сүрэглээ. Эрхэм үзэгчдээ олон улсын тавцанд өргөжүүлж байгаа үйл явцыг студиэс цогтоо өргөлээ. За өргөжлүүлэн та бүхэн спортын ертөнцийн эргэн тойронд өрнөж байгаа үйл явцтай танилцсан уу? Студид баян мөнх ажиллаж байна. За өрөө мэнд хүргэе. Эхлээд үзэгчдэд өөрийн эх оронд өрнсөн уралдаан тэмцээний мэдээлэлээс хүргэе. За Монголын хөлбөмбөгийн холбооноос футзалын 16-19 хүртэлх насны өсвөрийн лигийн тэмцээнийг зохион байгуулдаг. Энэхүү тэмцээн сарын 25-ны өдөр эхэлсэн. За энэ удаагийн тэмцээнд 250 орчим тамирчин оролцож ур чадвараас орж байна. Өнөөдрийн тэмцээнд футзалын улсын авар шалгаруулах тэмцээнээс шалгарсан шилдэг 8 баг насны ангилалдаа оролцож байгаамаа. Тодорхойлбол 16 хүртэлх наснд Шиньярмаг, Хангуул, Ирхэс, Ариус, Дэрэн, Чингэлтэй Дэмью, Хараацай, Хоромхон клубын багууд оролцож байна. Харин 19 хүртэлх наснд Чингэлтэй Дэмью, Монголын Тэмүүлэл, Хоромхон, Дэрэн, Сэлэнфрээс,
эрхэс хараацаа өнөөнүүд багууд лигийн аваргын төлөө өрсөлдөж байна. Багууд тойрогоор тоглож футзалын лигийн тэмцээний аваргууд тодорно. Шилдэг 8 баг хоорондоо тоглож байгаа учраас тэмцээн өрсөлдөөнт сонирхолтой болж байгааг багш дасгалжуулагчид хэлж байлаа. Эхний тоглолтуудын байдлаар 19 хүртэлх насны англид дэрэн баг хожигдолгүй тэмцээнийг тэргүүлж байгаа бол 16 хүртэлх наснд багууд энэ тэмцүүхэн өрсөлдөж байна. Хараацаа клубын 16 нас бол 2 тоглоод 2 очичол байж байна. Одоогийн байдлаар Ариус клуб бол одоо манай бас нэлээх сайн өрсөлдөгчдийн нэг улсын аваргаар манайх хожигдсон. Тэгээд энэ удаа бол бас хариугаа авсан гэдэг юм уу? Ямар ч байсан хожлоо. Тэмцээний хүрээнд өдөрт 5-6 тоглолт Монголын хөлбөмбөгийн холбооны футзалын ордонд явагдах хуваартай байна. Тэмцээн 3 дугаар сарын 9-ний хүртэл үргэлжиж 16 болон 19 хүртэлх насны лигийн аваргууд тодорно. Жудо самбөхийн насан туршидын Монгол улсын 21 удаагийн аварга, дэлхийн тулааны спортын их наадмын хошин аварга, олон улсын хэмжээний мастер Бат хоёрын ариун эрдний нэрмжид жудогийн залуучуудын улсын аварга шалгаруулах тэмцээн Булган аймагт зохион байгуулагдах гэж байна. Энэхүү тэмцээн 3 дугаар сарын 1-ээс 3-ны өдрүүдэд зохион байгуулагдах харуулжээ. Жудогийн хөдөө орон нутагт чигт хурдцтай хөгжүүлэх, өсвөр залуу тамирчдын ур чадварыг дээшлүүлэх, залуучуудын төв дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд Монгол улсаа төлөөлөн оролцох тамирчдыг тодруулах зорилготой залуучуудын улсын аварга шалгаруулах тэмцээн түүхэндээ эрэгтэйчүүд 31, эмэгтэйчүүд 21 дахь удаага зохиогдож, энэ тэмцээнийг Булган аймгийн засаг даргын тамгын газар, биеийн тамирчин спортын газар, Монголын жудогийн холбоо, Булган аймгийн жудогийн холбоотой хамтран зохион байгуулж байна. Энэ удаагийн улсын аварга шалгаруулах тэмцээний татамид эрэгтэйчүүд 55, 60, 63, 73, 81, 90, нэмэх хасах 100 кг, эмэгтэйчүүд 44, 48, 52, 57, 63, 70, нэмэх хасах 78 кг хэмжээнд ур чадвараа сорин аваргуудаа тодруулах юм а. Тэмцээнийг нэрмжт болгон зохион байгуулж байгаа дэлхийн тулааны спортын наадмын хошин алтан медальт олон улсын хэмжээний мастер Бат хоёрын ариун эрдэнэ 2003-аас 2013 онд үндэсний шишээний бүрэлдэхүүн тамирчин байхдаа жудогийн төрөлд Монгол улсын аварга цолыг 8 удаа хүртэж Аз ТV аварга шалгаруулах тэмцээнээс мөнгөн медаль, Чингис хаан дэлхийн цомын аварга шалгаруулах тэмцээний татамигаас мөнгөн медаль хүртэж, Зүүн Азийн наадам Зүүн Азийн аварга шалгаруулах тэмцээнээс хүрэл медалийг хүртэж байсан юм а. Мөн самбөхийн төрөлд дэлхийн аварга цолыг хүртэж, дэлхийн аваргын тэмцээнээс мөнгө хошоо хүрэл медалийг хүртэж, Аз ТV аваргаар 5 удаа тодорч байсан энэ цаг үеийн алдартай жудооч, тулааны спортын шилдэг тамирчин, спортын зүтгэлтэн, анхдагчдын үлгий Булган нутгаас төрсэн самбөхийн анхны дэлхийн аварга цолтон гэлээ. Монголын автомастеруудын холбооноос автгийн мастер кросс 2019 суралдааныг зохион байгууллаа. Энэ суралдаанд шилдэг 39 тамирчин оролцож ур чадвараа сорьсон байна. Монголын автомастеруудын холбоо жилд 8 автокросс суралдаан зохион байгуулдаг. Энэ жилийн кросс суралдааныг Автхим компанитай хамтран Автхим 2019 мастер кросс суралдаанаар эхлүүллээ. За тамирчид 400 хуваагдан 2.5 км-ийн тойрогт хурд сорьсон байна. Энэ жилийн тэмцээний онцлог нь нийт замын 40 орчим хувь нь мөсөн зам байснаар онцлогтой байлаа. Улмаар энэ удаагийн тэмцээний аваргаар Energy компани мөнгөн шохор клубын тамирч олон улсын хэмжээний мастер Дамдын хорлоогийн Болдбаатар тодорлоо. Түүний хувьд мастер кросс ангиллын уралдааны 36 дахь төрүүгээ хүртсэн юм а. Бас нэг төрүү нэмсэндээ баяртай байна. Сэтгэл өндөр байна. Зам ер нь хэр ахшиг байна? Шороо ихтэй байлаа. Гэхдээ одоо 50% нь мөсөн дээгүүрийн бол бас шороо бас нэлээд дарагдлаа. Одоо услах боломж байхгүй юм чинь тэгээд анхны уралдаанд төрүүлсэндээ бас баяртай байна. Манай тамирчид угаасаа бүгд уур чадвар, бүх техникийн хувьд бүгд сайн байлаа. Харин тэмцээний 2 дугаар байрт спортын дэд мастер Пүрв Баяр, 3 дугаар байрт спортын мастер Мөнх Оргил, 4 дугаар байрт спортын дэд мастер Бат Инрэл, 5 дугаар байрт спортын дэд мастер Бат Эрдэнэ нар шалгарлаа. Тэгвэл доод ангилалд спортын дэд мастер Базар Жаргал төрүүлсэн бол Отхон Баатар удаалсан байна. Харин эр зөргийн тусгай шагналыг 40 дугаартай Батбаатарт олгосон байна. Монголын автомастеруудын холбооны мастер кросс уралдааны дараагийн гараа 3 дугаар сард Дархан уул аймагт болно. За үргэлжлүүлээд үзэгч та бүхэн Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Олон улсад томоохон бүтээн байгуулалт чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн амар та бүхэнд хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а.
Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойвоор. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анханга аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цагийн мэдээллийг 2 дугаар га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахтай. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа суваг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтэрж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч. Өнөөдөр эх орон долоод хэлийн жадад өрнсөн спортын хуралдаан тэмцээн үйл явдлын мэдээллээс хүргэлээ. Баярлалаа. Одоо та бүхэн цагаагаар мэдээ хүлээн авна уу? Монголын мэдээ суваг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөө та бүхэндээ хүргэлээ.